За, яг энэ цаг мөчид Оюу толгойн хэлэлцээр явж байгаа учраас хэлэлцээртэй холбоотой асуулт бас асуухгүй. За, Улсын их хурал дээр Оюу толгойн асуудлаар хянан шалгах төрийн хороо байгуулагдаад яг 4 сарын хугацаа өнгөрч байна. За, 4 сарын хугацааны хүрээнд бол бид нар нотлох баримт цуглуулах хүрээнд нийтдээ 60 мянга давсан одоо хуудас нотлох баримт цуглуулсан байна. За, энэний дийлэнх нь буюу 50%-аас дээш нь бол дандаа ямар нэгэн байдлаар байгууллагын нууц, төрийн нууц, албаны нууц, маш нууц гэсэн тамгатай байна гэсэн үг. За, тэр дундаа Оюу толгойгоос ирүүлсэн 30 гаруй мянган хуудас бол нэг бүрчлэн байгууллагын нууц гэсэн тамгатай ирсэн байгаа. Тэгэхээр бид нар олон нийтийн сонсгол хийхэд тэр мэдээллийг ашиглах ийм боломж нөхцөл байхгүй болоод. А тэгэхдээ Монгол улсын засгийн газраас гаргасан ажлын тайлангууд, албан тоот, бичиг баримтууд, за тэр дундаа шууд хэлье. Сангийн яам, засгийн газрын эрхлэх газар, за уул уурхайн яамнаас хоорондоо солилцсон 10 20 гаруй мянган хуудас нотлох баримтын хүрээнд бас нууц, төрийн болон албаны нууц, тэр үеийг л маш нууц гэсэн тамга бас дарсан байна. Тэгэхээр бид нар засгийн газар дээр байгаа Оюу толгойн асуудалтай холбоотой нотлох баримтыг бид нар одоо хянан шалгах төр хорооны сонсголоороо ард түмэнд мэдэхэрхээр нь хангахад ингээд зөрчигдөх гээд байна. Тэгэхээр танаас би асуух гээд байгаа нь энэ засгийн газрын бүрэн эрх бол энэ төрийн болон албаны нууцаар авсан бичиг баримтууд ил тод болгож нууцаас гаргах нь бол танд бүрэн эрх нь байгаа. Тэгэхээр тэр одоо үе үеийн гаргасан сүүлийн зарим нь хугацаанд дууссан энэ олон бичиг баримтуудыг засгийн газраас гаргасан энэ нууцт авсан бичгүүдийг Оюу толгой дээр ил болгох уу? Ил болгож иж буцаад бид нар ард түмний мэдэх эрхийг хангасан одоо сонсгол зохион байгуулах нөхцөл боломж нь одоо нээгдэх гээд байгаа юм л даа. За, Отгонсарын Батнайрамдал гишүүн, таны хэлснээр одоо яриа хэлэлцээ явж байна. Яриа хэлэлцээ амжилттай явж байгаа. Юуны өмнө энэ Оюу толгойн төслийг Монголын ард түмэнд үр ашиггүй болгоод байсан өндөр зээлийн хүүг бууруулах тохиролцоонд хүрч чадлаа. Зарчмын хувьд бууруулах шийдэл гаргана. Одоо хэдэн хувиар яаж бууруулах уу гэдэг талаар бид нар яриа хэлэлцээ явж байна. Яриа хэлэлцээний тактик нарийн ширийн задлж болохгүй. Хоёрдугаарт, энэтэй холбоотойгоор бас Оюу толгойн зардлыг өндөрсгөж Монголын талд оногдох ашгийг бууруулдаг, ард түмэнд өгөх өргөөжийг бууруулдаг асуудал бол менежментийн төлбөр байгаа. Менежментийн төлбөрийг бууруулахаар зарчмын тохиролцоонд хүрээд бас ажиллаж байна. Бодит үр дүнгүүд гарч байна. Гэтэл энэ яриа хэлэлцээний тактикт нөлөөлж болохуйц бүх материалуудыг ил тод болгох гээд байгаа нь харин хэний эрх гэж түүшээд байгаа юм бэ гэсэн асуудал тавьж байгаа. Яагаад та дэд сайдаар ажиллаж байхдаа энэ Оюу толгойн асуудлаар энэ зоригтой шийдвэр гаргаж ажиллаж байгаагүй? Бид нар хэрэглэх газар, засгийн газарт ажиллаж байхдаа энэ зээлийн хүүг бууруулах шаардлага тавьж ирснийг яагаад хэрэгжүүлээгүй юм? Яагаад энэ Оюу толгой энэ менежментийн төлбөр энэ үр ашгийг сайжруулж байгаагүй юм? Тэр үед тэр нууц байсан материалуудтайгаа бүгдэнтэй танилцаад ил болгоод ярилцуулж байгаа. Яг одоо арбитрийн маргаан дөнгөж эхэлж явах үед бас эхлээд тэгээ одоо бас яг энэ яриа хэлэлцээ явж байгаа үед ийм бүх мэдээллийг ил тод болох асуудал чинь Монголын эрхчид нийцэх юм уу? А харин яриа хэлэлцээний дараа бол энийгээ хэлэлцэж болно. Харин яриа хэлэлцээнд тусалж Монголын талдаа үр ашигтайгаар шийдэхэд та бүхэн туслах хэрэгтэй байна. Тэн дээр хамтарч ажиллаач гэж би тантай уулзахдаа энэ зээлийн хүүгийн учир шалтгаан, гадаад нөхцөл байдлууд, өөр оролцооны талаар би танд тодорхой мэдээлэл өгч байсан, тийм ээ. Өмнөх яриа хэлэлцээнүүдийн талаар тодорхой мэдээлэл өгч байсан. Энэ бол нийтийн эрх ашигын төлөө хийгдэх ийм асуудлууд байгаа. Тэгээ нэмэлт хариултыг манай сайд өгнө. За, Оюу толгойтой холбоотой төрийн нууцын тамгатай асуудлууд нэмж тодорч байгаа. Тэр дотроо манай яам дээр миний одоо бас нууцын асуудлаар шийдвэрлсэн тоон дүнг засгийн газрын түвшинд өөрчилж мөнгө угаасан байж болзошгүй асуудал бас гарч ирж байгаа. За, Батнайрамдал гишүүнийг сайн мэддэг, таньдаг хүмүүс энэ асуудлыг үйлдсэн байх боломжтой байгаа. Гарын үсэг нь байгаа. Тэгээ энэ асуудлыг бол тагнуулын байгууллагаар нууцаас гаргуулахаар би материалыг нь бэлдээд дууссан байгаа. Нууцаас гаргуулсны дараа хууль хяналтын байгууллагад илээр шалгуулна. За, тэгэхээр тухайлан нууцаас гаргамааргүй ерөнхий сайд. А тэр 20 сая доллартай холбоотой тэр бүгдийг нууцаас гаргах хэрэгтэй. А тэрний ард Оюу толгойн 20 тэрбум долларын асуудалтай баримтууд бас нууцаас гарах ёстой. Та баялагын хулгайтай тэмцэж гин гээд маш том ажлын хэсэг байгуулсан. За, тэр дотор за нүүрснээс гадна Оюу толгой багтаж байгаа юу? Өнөөдөр тагнуулын ерөнхий газар түрүүчийн 7 хоногт дөрвөн хүний баривчилгаа хийсэн байна. Асуудалтай гэдэг нь бол бүгдээрээ ард түмнээрээ ойлголоо. Яагаад тэрийг нууцаас. Гаргаж болохгүй юм бэ? Хэрвээ нууцаас гаргахгүй бол бид нар бидний сонсгол одоо сар хүрэхгүйн дараа явах гэж байгаа Оюу толгой дээрх сонсгол ерөөсөө чөдөртэй тушаатай ард түмэнд мэдэх эрхийг хангаж чадахгүй ноцтой зөрчсөн ийм л асуудал болох гээд байгаа юм. Тэгэхээр арбитртай холбоотой асуудлыг бид нар огт хөндөхгүй байгаа, манай хүрээ хязгаарт байхгүй. Тэгэхээр танд түрүүчийн 7 хоног олгосон бидний хянан шалгах төр хорооноос олгосон захиа бол арбитртай холбоогүй хянан шалгах төр хорооны хүрээ хязгаарт багтсан засгийн газарт авсан нууцтай материал. За, засгийн газар авилга хулгайтай холбоотой байж болзошгүй. Ялангуяа арилжааны шинж чанартай гэрээ хэлцээр контрактуудыг бүгдийг нээлттэй болгосон. Гагцхүү хоёр улсын гэрээгээр болон олон улсын гэрээгээр нууцлах шаардлагатай, хуулийн шаардлагатай гэрээнүүдийг бол нууцд байгаа. Тухайлбал та дөрвөн хүний гэмт хэргийн тухай асуудал ярьж байна. Гэмт хэрэг мөрдөн байцаалтын нууцад хамаардаг асуудлуудыг бид нууцаас ил гаргаж чадахгүй. Шүүхээр эцэслэн шийдвэрлэх хүртэл иргэдийн мөрдөн байцаалтын асуудал мөрдөн байцаалтын нууцад хамаардаг. Тэрнтэй хэнтэй холбоотой нь үү, тантай холбоотой нь үү, хэнтэй холбоотой нь хамаагүйгээр тэнд мөрдөн шалгах ажиллагаа тусдаа биднээс хамааралгүйгээр явдаг. Энэ засгийн газар ерөнхий сайд ч оролцох эрх байхгүй, ил тод болох ч эрх байхгүй, мэдээч байхгүй, мэдээлж байхгүй. Харин бид гагцхүү Монголын баялгийг тэн дотроо таван толгой, Оюу толгой, ийм учраас Оюу толгой дээр энэ ажиллагаа явагдаж штэ.